Өнгөрсөн 7-аас эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн нийслэлийн шүүхэн удирдлагын төвийн ажилтай Улсын хурлын хуульцсан банкны орооны гишүүд танилцлаа. Тэдний хувьд Солонгосын банкнаас авсан зээлийн үр ашгийг харах зорилго агуулж байгаа юм. Зарим нэг хүндрэлтэй асуудлыг эсвэл ажил хэний явагдаж нэг ясандаа хуванг оруулалт үр ашиг өгч байна гэсэн үлгээг өглөө. Өнөө засгийн газрын үйлсгүй 4 жилийн өмнө зээлийн гэрээний асуудал ярагдж ирсэн өнгөрсөн зун гэрээний биелэлт ажил болж нийслэлийн шуурхай удирдлагын төвүүдэд нээсэн. Нийт 14 орчим сая долларын хөрөнгө оруулалтаар ашиглалтанд орсон нийслэлийн шуурхай удирдлагын төв энэ жил анхны үйлдвэрээ цолгож байна. Монголын үйл маш хөтөн 24 цагийн турш гадаа байрлан дэсэд ажиллах техник хэрэгсэл ховор гэдэг. Өнөөдрийн байдлаар ашиглагдаж байгаа хяналтын системүүд энэ үе шалгалтаа өгнө, чанараа шалгуулна гэсэн. Ямар ч үсэн зээлийн гэрээний үр өгөөж ямар байгаа газар дээр нөч мэдж авахаар шийдсэн улсын хурлын хуульцсан банкны орооны гишүүд шуурхай удирдлагууд ажиллаа. Хүн хүчээс эхлээд цаг хугацаа ихээр хэмнэж байгаа техник хэрэгслүүдэд тэд сайн гэсэн дүн тавилаа. Сая гарсан хүн амтай нийслэлийн хувьд энэ төвийн үйл ажиллагааг улам нэмэгдүүлэх хэрэгцээ байгаа. Техник хэрэгслээс эхлээд шийдвэрлэх ажил тоомгүй, цаашид анхаарах зүйл их байгааг гишүүд олж харсан, оновчтой шийдвэрлэх хэрэгтэй гинэ. Багийн хувьд бол их үр дүнтэй бас сүүлийн ийм техник технологийг ашигласан ийм одоо нөхцөл байдлууд байна. За бас тулгуурлаж байгаа бэрхшээл, хүн хүч оромтоо, энэ төрлийн үйл ажиллагаа хийн явагдах энэ одоо хэд хэдэн байгууллагуудын үйл ажиллагаа үйлдэж явагдаж байна. Тийм учраас энэ байгууллагуудын үйл ажиллагааг үйлдүүлэх, за мөн одоо энэ төрлийн үйл ажиллагааг цааш нь явуулахад одоо зайлшгүй бас эрхчлэн талаас нь холбогдох актуудыг гаргаж өгөх улсын төсөл хөтөлбөрийн дээр оронтой хүүчийн нэмэгдүүлэх гэх мэтлэнгээр ийм асуудлууд байна. Тэгээд одоо цаашдаа зөв сонголт хийхгүй бол саяны Солонгосын экспорт импортын банктаас авсан энэ олон сая долларын зээлээр хэрэгжиж байгаа төсөл дотор ч нэ одоо бас яг зарим материалтай танилцсан бас л одоо шүүмжлүүлжтэй зүйлүүд бол их л байна шүү дээ. Яг назгаар эцлэж одоо юу хэлэх вэ? Ямагтсан Монгол Улсын хурлын гишүүд бидээ хуулийн биелэлтэд хяналт тавьдгийнхаа үүд зээлийн гэрээний биелэлт ямар байна гэдгийг одоо энэ эхний нүгэлтээр нь явж байгаа байгаль байдлаа танилцаад ингээд ажлын хэсэг дахиадд ажилласныхаа дараа энэ асуудлаараа бас нэг хуульчин банк орон дээр ярив. Ямар ч байсан үр тавиан 10 гаруй сая доллар зарлагдан байж эхлүүлсэн ажил тодорхой үр дүнтэй байгаад хуульчин банк орныхаа амсаатай байсан. Шийдвэрлэх олон асуудал байгаа ч болж байгаа зүйлсийг үгүйсгүүлгүй дэмжих нь чухал гэсэн дараа нь гишүүд арах явна. Тэнд ажиллаж байгаа хяналтын системийн үйл ажиллагаатай мөн танилцсан. Ажил байдлаа тусгах нь анхааж ажиллахаар боллоо. Эндээс